Монголын морин спорт уяачдын холбоо туулсан зоонуудын буурал түүхийг хөлгийн хэзон дээр барин тэгэлв. Туг сүлд тус хар тогтнол их өв соёл минь хөлгийн хэ хиймроор бадарна. Молор эрдэнэ сүлдэндээ дээдэлсэн Монгол түмэн морьтны соёлын олон сайхан үйлийг бүтээсэн амжилтаар аргын тооллын 2019 дугаар оноо үдэж байна. Нутаг нутгийн уяачид, уралдаанч хүүхдүүд, морьтны соёлын зүтгэлтнүүд, тэдний гэр бүлийнхэн, хурдан морины үйл хэрэгт хамтран зүтгэгч байгууллагууд, гадаадын эрхэм зочид хуран цэнгэх Монголын морин спорт уяачдын холбооны морьтны их цэнгүүн шинэ жилийн баяр 2019 оны өндөр чансаатай уралдаанч хүүхдүүд, уяачид, азарга, их насны морьд, эрэл эз дээд насны азарга морьдыг шалгаруулж батламжлах Монголын морин спорт уяачдын холбооны тэргүүндээ чагнал Молор Эрдэнэ одон алтан морь шагнал гардуулах ёслол хүндэтгэлийн ажиллагаа морьтны их цэнгүүн 2019 оны 12 дугаар сарын 10-ны өдрийн 19 цагаас Corporate Hotel and Convention Center-ийн хүлээн авалтын танхимд зохион байгуулагдана.